Төгслөө барьчихна. Юу тийгсэд. Ивэл явлаа. Ивэл. Тэ би нэг ахгүй харин мөнгө гэж би бодож байна. Үжигсэн ийм онцгой шум авсан. Сайн уу, Мишель? Би. Чи Мишель юм уу? Яа за. За, 1 2 3. Сайн уу, Мишель? Би ивэлээ. За, өнөөдөр бит хоёр Фонтан дээр очиж хичээлээ гэсээ цуглуулна. тэгээд одоо замдаа гарч ийн. Бит хоёр үзэн авна, дэвтэр авна. Шум хэрэгтэй лүү? Шум нь бит хоёр байгаа. Шугам Надад байхгүй. Дэвтэр авахгүй байгаа. Цүнх байгаа. Цүнхээ салахгүй. Чи салах юм уу? Салахгүй. Миний цүнх маш cute. Нэг цүнхээр ер нь жилжингээ, хоёр жилжингээ, 3 4 5 6 төгслөө барьчихна. Юу тийгсэд. Төгслөө барихгүй юм уу? Юу хичээл болгоо зүгээ зүлтэй байстай битэг бол бодоо. Жил болгон нөө би л төгслөө чадвал барина. Пенал гой пенал ивэл авна. Авахгүй л авахгүй. Би одоо фонтан дээр очиод хичээлийн хэрэгслээ цуглуулах уулзъя. Бай. Энэ дээр нэ шугамны шугам, манай шугам байхгүй гэсэн харин шугам араа. Гадаа авсан боргоо. За ийм юмнууд байна. Эднээс нэг шугам энтер авд юм уу? Баллар байгаа юу? Юу? Баллар харин чамд байгаа юм уу? Яга. Энэ зөндөө хорлын төлөө шугам байгаа юм шиг. Наа. Надад нэг амар урт шугам хэрэгтэй. Эмээ ивэл энийг барьж. За энэ дээрээс харъя. Би жоохон хичээд байна. Явъя. Эвлээ явъя. Зээгүр амар гоё зонтгнууд байна. Надад амар гоё таалагч байна. Эвлээ. Эвэл. Явлаа. Эвэл. Би гоё үзгнүүд амаар байна. Одоо нөгөө нэг том ангид орсон. Ар хөөх юм. Энэ арилдаг запастай юм шиг байна. Чи арилдаг болохгүй. Болохгүй. Тэр хүмүүсийг авахаар би пенал үзнэ. Формууд байна. Цүнхнүүд байна. Би уг нь юмнууд үзүүлмээр байлаа гэхдээ хүмүүсийн царай харлах гээд байна. Сургуулийн 3-аас 5 дугаар ангийн багш юм шиг байна. Энэ биш олох үзгээр харуулъя. Энэгээр болдог, энэгээр болдог байхаа би сайн мэдэхгүй. Энэгээр юу ч гэсэн малдаг, энэгээр болдог, энэгээр болдог, энэгээр болдог, энэгээр болдог. 3 дугаар Тэгээд анги. энэгээр болдог. Энэ нэгдүгээр анги. Тэгээ энэгээр, энэгээр, энэгээр болдог. Энд амар олон лабубуны цүнх пенал энэ төр байна. Би амар гоё даруухан пенал хамаар байгаа байхгүй юу? Миний хамгийн дуртай өнгийн. Хэ хэ. Дарах пенал дүртэй дээр Spider-Man тэ юу? энэ юм стикерээс байгаа юм байна. Гэтэ манай одоо ингээд ийм юм юу нолж зөвшөөрөхгүй. Хэргэлж болохгүй юм ахгүй ш. Ялангуяа лабубунууд амар их байна. Гэтэ би амар ойрхон яриад ах шиг байна. Норгоор ашиглавал гоё шээ. Гэсэн чи энэ юу вэ? Юу вэ? Энэ юу вэ? Үзүүлэгч ш. Яг ийм үзгийг хэрглэж байгаа. Хэргэлдэг амар өвтэй юм байд. Ерөнхий сайд бэ цэрэнд орж гинэ. Эмэгтэй нэртэй юм да тэр ч. Би яг анх удаа ингэж өөрөө ингэж цоглуулж яана бусдаар дандаа ээж аваар ахуулдаг байсан. Ээж аав хоёр юм болж гин үү энэ яаж ийн гэж асуугаад би болж юм болохгүй байгаа хэлээд авдаг байсан. Энэ зонтгнууд нь амар гоё. Хэ би хүртсэн. За энэ яг энэ дээгүүр ингээ өлөгдсөн пеналууд байна. За нэг ийм олон юм сонгосон байна. Ер нь ягаан дуу юм авна гэж бодож байгаа. Ягаан цагаан эсвэл ногоон. Одоо ер нь энэ таалагдж байна. Вау. Тэний арай жижиг гэнэ үү? Энэ материал нь яаж юм? За энэ нэг ийм пенал. Яг уу доторхын дараа. Ийм хоёр. Тэгээ би айлыг нь авах гэж чадахгүй байна. Ягааны авъя. Аа би ягааны авъя. Би ягааны авъя. Окей. Буцгаа их үү? Тодруулагч юу? Энэ тодруулагч хэрэггүй. Энд амар олон тодруулагч байгаа. Ийм миний дуртай өнгө. Хи хи. Яаж юм? Аллаа шүү. Энэ тавилаа шүү. Энэ манай За чи юу авах гэж байгаа? баллуур авах. Өн бичээд үзтээ. Одоо нэг дэвтэр аваад олоо баха. Цаавар нь харъя. Дэвтэрнүүд авч ийн. Тэгээд дэвтэр аваад тэгээд дуусна. Туушин хаана. Тэгээд энэ дэвтэр гэртээ ирсэн байна. Одоо юу яаснаа харцгаая. Нэг болохоор ивэл авсан. Ивэлийн юм болохоор ивэлийн тал руу, миний имийг миний тал руу одоо тавина. Ингээд Өнгийн цаас байгаа. Энэ бол ингээд энийг одоо харагдах шаардлага юм бол байхгүй. Энэ болохоор ивэлийн дэвтэр. Минийх. Мүү-ха-ха. Тийм, миний болохоор зурагтай. Зузаан дэвтэр хэрэгтэй хичээлүүдэд. За, энэ бол миний шугам. Үжигсэн ийм онцгой шугам авсан. Энэ бас баахан энэ дотор ингээд шугамнууд байгаа. Амар Тэр олон миний. шугамнууд байгаа. Энэ ивэлийнх. Хаач. Хайч байна. За, тэгээ би авсан. Ийм хоёр хөрх үзэг биелүүлсэн. Тэр өөрсдөө ингээд сонгож авсан. Авсан. Биш ээ, үнэгүй өгсөн. Бүр үнэгүй өгсөн аим хөөрхөн. Хавцлаад ах шиг байна. Тэгээд хоёр байна. Нэг ингээд хуваачи. За, Зургийн дэвтэр. Тэгэхээр энэ дээр зураг. Усан бадаг авсан. Усан бодог бас ивэлийнх. Дээж хоёр цав байна. За, тэгээ ивэлд мэдээж би хэрэг болно. Хамгийн сүүлийн юм нь дахиад ивэлийнх. Зандаа миний гэдэг. За, ингээ манай нэг тор дууслаа. Ийм үнэтэй олсон. Энэ хувцснууд байна. Энэ яг ивэлийн юу байна? Энэ ивэлийн ханцууд байна. Энэ ширхэг нь ийм үнэтэй. За, энэ миний юмнууд ах шиг байна. Миний хотлоор нэг ийм цамц, богино ханцуутай. Бас нэг үн нэг ширхэг нь ийм. Миний бас поло цамц. Нам поло цамц өмсөрэй гэсэн. А солих ээлжтэй ингээд хоёроор хоёрыг авсан. Зэнгэ авсан. Ийм урт зэнгэ. Энэ жил ийм шин зэнгэ зүүн гэсэн. Ийм үнгээр авсан. Дараагийн тор нь болохоор бидний Пенал авсан. финал чи үзэх ханд байгаа. За, тэгээ миний пеналлоор ийм хоёр давхар пенал байгаа. Ийм зургаар авсан. Миний түүх ягаан өнгөтэй болохоор би удмын ягааны сонгож авсан. Тэгээд энэ болохоор ийм өнгө болсон. Амар үнэтэйсэн нэг жижигхэн финал дээр За, тэгээ би ийм базрал авсан. үзэг авсан. Ийм дөрөв үзэг 22-оор нь бид хоёр хувааж авна. Одоо ийм штринг авсан. Тууз штринг. Надад болохоор ийм төмөр шугам авсан. Түүлийн тор дуслаа. Одоо хайрцаг. Миний хайрцагны өмнө ийм хайрцаг дотор ийм юм зүйл байгаа. Ийм чихмэлүүдээс аль нэг гарч ирэх байгаа. Тэгээ одоо задлаа. Бүгд дэвтэрээ авсны дараа гой харагдаад тахаар намаас гуйж гуйж авсан. Түр эвдэлчихүү. Окей. За, хамгийн сүүлд нь нэг хар ууцтай юм энэ хамгийн сүүлд нь задлаа гэж би бодож байна. За, эхлээд ийм мөнгийн цааснууд байна. Яг л өнгийн цааст олчвоо. За, тэгээд дахиад нэг өнгийн цаас байна. Хэдий ч их өнгийн цаас юм. Тэгээд хоёр зургийн дэвтэр байна. Нотны дэвтэр үүдээ. Энэ бас туш дэвтэрнүүд нэ. Ийм олон дэвтэр байдаг юм. Лаа. Энэ мат юм шиг байна. Яа, мат. Энэ бас Хавц. хавц байсан байна. Хамгийн сүүлчийн Чи ямар өнгөтэй байгаа санагдаж байна? Энийг аммаар байна. Тэгээд би энийг аммаар байна, энийг аммаар байна. Тэгээд нүдэ хэлсэн байгаа. Юу юм бэ? Ямар хөөрхөн юм юм байсан бэ хайцгаа өдөртэй. Үгүй юм. Хөөрхөн би яах вэ? Би яах вэ? Эм хөөрхөн. Поло цамцаа энэ төр бүгдийг нь үзэж өвсөж үзэн таарж ийнүгүй юу. Түрүү жил өмсөжсэн нөө нэг юпгэ надад таарах нүггүй юу би одоо үзнэ. Поло цамцыг арай өөртөө арай томдуулж авсан. Яа тэгэхээр энэ жил тэгээ дараа жил хоёр ингээд юугаа солихгүй өмсмөр байна. Поло цамцаа солихгүй өмсмөр байна. What's in my bag гэдэг ийм нэртэй reel хийнэ. Орж үзэрэй заяо. Миний юуг ашгүй таарж ийн яа гэвэл би зуны авалтаар энийг өсөөгүй юм шиг байна. Тэгээд маань хоёрын бичлэг үзсэн баярлалаа. Ганц сураарай. Хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Баярлалаа, баяртай.